Сайн байцгаана уу? Наа Цэнгэл гэдэг. Би одоо Анагаах шинжлэх ухааны үндэсний сургуулийн хүний хэмжээ ангийн 1-р дамжааны оюутан байгаа. Энэ хөтөлбөрийг болохоор манай найз сая 8 сарын 20-нд гараа над руу gym-д оролцоод үзээч гээд явуулсан. Сайн байцгаана уу, намайг Инхсэн гэдэг. Одоо MIU-д computer science чиглэлээр сурч байгаа. Тэгээд энэ хөтөлбөрт энэ олон мундаг сурагчдаас эхний 50 байтугай ингээд эхний 10-т нь шалгарсан гэдэг гайхмаар, бас их баярламаар. Сайн байцгаана уу, намайг Төвшинбэлэг овогтой оюун гэрэлтдэг Санхүү эдийн засгийн их сургуулийн 1-р дамжааны оюутан нягтлан бодох мэргэжлээр сурж байгаа. Энэхүү тэтгэлэг хөтөлбөрт шалгарсандаа маш их баяртай байна. Энэ тэтгэлэг хөтөлбөрт намайг шалгаруулах болсон нэг шалтгаан маань миний тууштай байдал, аливаа зүйлд заавал өөрийгөө сорьдог шинийг илэрхийлэгч чанар маань энэхүү тэтгэлэгт шалгарахад тусалсан байх гэж би маш их бодож байна. Тэгээд TESO Group-ийн болон iSmart компанийнхандаа маш их баярлалаа. Тэтгэлэг хөтөлбөр бол хүүхдүүд нэлээд урам зориг өгч байгаа гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр яг одоо нэр чинь дандаа ерөнхийдөө бол сургалтын төлбөрийг дэмжиж өгч байгаа тэтгэлгүүд байгаа учраас яг маш гоё том боломж байгаа гэж би харж байгаа. Тэгээд цаашдаа бол би бас иймэрхүү юмнууданд оролцоод явна гэж бодож байна. Тэтгэлэг авч яана гэдэг чинь бас тодорхой хэмжээнд ийм хариуцлага бас хүлээж байгаа юм шиг санагддаг. Аав ээжсийн хамгийн түрүүнд мэдэгдмээр санагдчихээн. Ер нь ямар ч үед намайг дэмждэг, миний суралцах боломжийг хангаж өгдөг тийм хүмүүс. Тэгээд аав ээж хоёртой хамгийн түрүүнд мэдэгдэхийг хүсэж байна.